되나 허임인 가는 내 몸에 하루 일주일에 허임 들어가니 그들 누가 좋은지 하는 다 올라 받들 것 뭔가 도시 어떤 때다 최근 봐 Энгийн дарлалаас гарч эрхчлөө тусгаар тогтлолоо Сэргэ Мант улсын түүхт баярын өдрөө. Тэгээ энэ баярыг тохиолдуулан Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар хийсэн ажлаа төр ард түмнэрээ үнэлүүлж чагнагдсан нийт иргэдтэй Өвөр Хангай аймгийнхаа иргэдээ өмнөөс баяр хүргэж ажлын амжилт сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж байна. Тэгээ өнгөрч байгаа 2018 он Өвөр Хангайчууд та бидний хувьд ажил үйлс өдрөг амжилт бүтээлээр дүүрэн за улсын их хурл засгийн газрын дэмжлэгээр олон одоо томоохон бүтээн байгуулалтууд хийсэн ийм одоо он болж өнгөрч байна. За энэ одоо ажлын хүрээнд энэ шагнагдсан хүмүүсийн урд нь хийж байсан ажлууд одоо эд хийж бүтээж байгаа олон хүмүүс шагнадж байгаад туйл их баяртай байна. Тэгээ энэ одоо тусгаар тагтнлын өдөр бол 1911 оноос хойш үеийн одоо хувьсгалчдын Уюуийн монголчуудын хичээл зүтгүүлийн үр дүнд олон удаагийн хувьсгал өөрчлөлтүүд хийж явсан. Одоо ч гэсэн энэ тусгаар тогтнолын баталгаа үнц нь бол та бүхнээр олон баяжж байгаа гэдгийг энэ баярын өдөр хэлэхэд таатай байна. Тэгээ бүгдээрээ наад жаргал эрүүлэг хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Тэгээ өнөөдөр энэ тусгаар тогтнолын өдрөөр ийм өндөр шагнал авчихдаа их баяртай байна. Тэгээд Өвөр Хангай ард түмэн намайг өдөө зэрэг төрсөнд маш их баярлаа. Эцэн жил эдний итгэлээр би одоо иймч болж өдөө зэрэг төрсөө. 30 жилийн хугацаанд нийт хэдэн хүнийг их барьж ойрон дойрцоогоор нэг 13,000 хүн мисслаар болон төрүүлсэ. Би төр улстай 36-7 жил ажиллаж байна. Энэ ажиллаж явах хугацаанд дандаа санхүүгийн салбар бүх байгууллагуудын санхүүгийн салбараар ажиллаж байсан. За миний ажиллаж байсан энэ ажлын үр бүтээлийг үнэлж өдрийн гэнэ улаантай одонгоо шагнасан явдалд аймаг орнотгийн удирдлаг болон төр засгийн таа бол баярлаж байна. Аа тэгээ бас үе үеийн хамтран ажиллаж байсан ажлын хамт олонтой бас бүлдэн баярлаж байна. Ингээд ажлынхаа хамт олон ахトゥнартай ихнэртэй ихнэр хөөгдтэй бүгд нь ирүүлэн сайн сайхан бүгнийг хүсэн ерөөё. Та өчсөн баяр үйя. Гадарчны салбарт 30 гаруй жил ажиллаж өнөөдөр хөдөлмөрөө үнэлүүлж байгаа та туйлын их баяртай байна. За. Жилийн хугацаанд хийж бүтээсэн томхон ажил. За би энэ байгальчны салбарт ялангуяа энэ ой модны салбарт одоо дасралтгүй ажиллаж. За энэ байгальчныг нөхөн сэргээх байгальчнтойгоо зогсож амжилттайгаар одоо иргэдэд таны мэдхүн болоод одоо олон ажил бүтээснийг маань одоо төр засаг маань үнэлж та хэн одоо энэ төр шагналаар хийсэн туйлын их баяртай байна. Тэгээ бас энэ засгийн газрын одоо одон металлаар шагналсантай их баяртай байна. Тэгээд би одоо улсад тасралтгүй 30 жил ажиллаж байна. 30 дахь жилдээ ажиллаж байна. Тэгээд 88 онд санхүүгийн техникум төгсөөд анх одоо Баянд бүрд сумаас ажлын гараахаа эхэлсэн. Тэгээд бүр мэрэгчлэрийн тасралтгүй 30 дахь жилдээ ажиллаж байна. Тэгээд төр засаг маань үнэлээд энэ сайхан шагнал авсантай их баяртай байна. Тэгээд Аа вэ жахтуу нартай хамт олондоо найс нөхдтэй бүгдд нь одоо бас баярлаа гэж хэлээ.